энэ өвчин цаашаа надад дэгдэж тархууд манайх шиг жижиг оронд орж ирвэл энэ юм хэдэн цөөхөн иргэдэг арт иргэч нь хэдчих штеп ч одоо аюултай штеп бид ямар хэдэн зуун сая үнэтэй биш 3 сая үнэтэй манайх шиг ийм улс бол энэ дэр улам онцгой анхаарах зүйл арга байхгүй 3 сая үнэтэй штеп бид нар ч нэр энэ аюултай энэ 90 Монгол улс төрж ирвэл энэ тэгэд энэ цөөхөн арт өмнгийг бол нэрэ дуусгах шүү энэ бол онцгой анхаарах хэрэгтэй асуудал шүү энэ бол их гүрнүүд биш юм анаа. Эрүүл мэндийн ямар ганц сувгаар мэдээл гарнаа. Өөр янз янзын хүмүүс албан тушаалтнууд одоо сайн дураараа мэдээл хийхгүй. За бүр их одоо байдал нөхцөл хүндрэлээ ярал даргамж авахгүй онцгой комисс. Гэсэн ийм л хоёр чиглэлээр явна. За энийг ард иргэдэд сайн ярьчвал хэрэг мэдээлэл авч яхад эрүүл мэндийн яам нэлээдгүй мэдээлэл өгөөд яваад байна лээ. Арга хэмжээ авч ажиллаж байгаа гэж харагдахаар байна үстэй байна лээ. Тийм учраас бүх мэдээллийн хэрнүүдийг нүхэл зэгцлээд сайн ажил эрүүл мэндийн яам харин шуурхай ажиллаж байгаа гэж харагдаж байгаа. Энэ ажлаа өдлөм сайжруулаарай гэж өгдөө хэлье. Өнөөдөр шийдвэр гарч байгаа гэж болоод 27 маргааш өглөө гэхэд гадаад тарилцны шугамар мөн хил хамгаалалтын болон шугамар хэдэн тад нэгдэгдэн гэж ойлгож байгаа. Таг эхлээд дуслаа. Ихтэй цогор мэдээсээ суулт үүсгэсэн төвөд тэгээд нарийн туслан гэсэн нэг одоо тэ бүгдийн заавар хаачихгүй. Тэгээд санхцааны хувьд бол одоо найшин зайлшгүй байхгүй биш. Одоо тэр нэг цацаасаа болоосаа хоёр. Одоо ихтэй цогор үнхээ болцтой цогор цэцэрлэг эсүүдийг болон найрамд туслан гэр үйл ажиллагааг одоо хасваа. За ингээд засгийн газрын тогтоолд байна.